Монголын говь нутагт алтаар бүтсэн нэгэн уул байдаг тухай ам дамжсаар алс холын нэгэн баян тангадын санарт хүрсэн байхаа. Тэрбээр холын тэр алтыг авах юмсан гэж өдрийн бодол шөнийн зүуд болж алтан уул руу мөнөөх баян тангад барлаг зарцнараа цуглуулж жингийн цуваа бэлтгүүлэн алтаар бүтсэн тэр уулыг нурааж авчрах үүрэг өгчээ. Буцхийн цагт чинь хэрэг болно гэж бум туман цэрэг дамжуулан явуулж баян тангадын илгээсэн жингийн цуваа баруун хойд зүгийг чиглэн явсаар нэгэн бүтэн сарын дараа алт эрдэнсэн ялгдсан нэгэн их уулын хормойд буужээ. Өнөөх уулан өвч үсэлж аваад өдр шөнөгүй ухс юм байх. Тангадууд уулыг бөөрлөн ухсаар үхэр шиг хэлбэртэй том алт гаргаад иржээ. Ухсаар үхрийн өрөөсөн эврийг нь гаргаад бусдаас өртөж буулга цохиж авсанаата шунал нь хөдөлсөн нэгэн тангад цохиотгсон чинь алтан уул бүхлээрээ доригн нижигнэж агшин зуурт тангалуудын дээрээс даржээ. Ийн Монголын Эрдэнсийн сангийн нэгэн цоож хаалга харийханд нууцаа нээгээгүй өдий хүрс юм гэнлээ гэж нутаг орны аханд хөөрлөө. Алтан уул харин намрын шаргал наран дор сув дүмгсэн мэт анир чимээгүй хэн дум хийсээр. Алтан уулын алтан салхиар магнааган адислуулсан аяны харгуй гой гурван сайхын уулын чигт хөдөллөө. Гойв гэдэг үзсгэлэнтэй хатан, хангай гэдэг залуу ноёнтай хайр сэтгэл нийлэн амьдэрчээ. Гурван сайхан охин төрсөн байх, тэдэн ч нас бийгүй үцэж. Хангай ноён баян сатгалан байхайг илүүд үзэн, тиймээс гурван охиноо өөрийн зиндааны гурван баян ноёнд сүй тавина гэж хатны үгээс өрчээ. Хатан охидон хөгшин ноёдод өгөхгүй ээ гэж зүрж. Тэгэд нь хангай эцэг нь охид он тэгвэл одоохон надаас холдуул гэж уурсаж. Ингээд ээж жимс ногоо түүж явсан гурван охиндан очиж та гурав гоёо ургадаг говь нутаг таан очиж сууцгаа. Говь бол ээжийн чинь угуул нутаг гэж захижээ. Охид ээжийн загсан ёсоор явсаар уняар татсан нэгэн сайхан ууланд хурч очиж. Тэр гурав нэг нэг уул оноон авч амар тайван суутал. Ойрхны нэгэн ноёны адуучд болох цогт, үйлзи, цэци гурав тэднийг мэджээ. Тэд чи ирж очсоор танилцаж, удсангүй тэдний аз жаргал бас л талаар болж. Ноён туршуулаа явуулж, гурван адуучнаа бариулж, умар зүг рүү цөлүүлж гинэ. Гурван охин ингээд эндэн үүрдүүлдэж, говь гурван сайхан нэртэй уул болж. Харин гурван адуучин залуугийн цөлөгдсөн газрыг үлдзи овоо, цогт овоо, цэци овоо гэх болсон гинэ. Ийм гурван овоо дунд говь өмнө говь аймгийн зааг нутагт налайн шаргалцсаар.